Одоо тэгээ сайн мэдсэн үзэгчтэй юу ацхан логс зэбэн тэгээ өнөөдөр гонроо Майнкрафтын үүсвэр дөрөв хүлхэж байна. Итэрэг охт нэлийг тоглосон. Чи юу өөрчлөгдсөнийг харах уу? За өрөөдөр. Харин твич гэсэн. За байшингийнхаа дээврийг хар даа. Дээврээ хийцэн байгаа. За одоо ингэж шууд орё. Тэгээ шууд дээд хорлогоор. За ингээ гарангуут ингээ тийм. Тэг ингээ орно. За ингээ дөрөнгөт манай өрөө болчихж байгаа. Одоо энэ өрөө нь ямар өрөө вэ гэхээр унлахны өрөө. Харин энэ болохоор нэг тэ нэг ми 0 бол энд байна. За одоо та хойло доошо бууй. Доошо буугаад энэ том өрөөнд ийм хийчихсэн. 3 chest. Тэгэд нэг юм чи анзаарсан уу? Өрөөг чи томсгосчихсан байгаа. Яаж ч өөрийнхөө өрөө ганцаараа том хийчихгүй гэж бодоод. Тэгэд энэ цонх чи ингээ бүхэлдээ том цонхтой юм. Энэ цонхоо хардаа. Энэ цонх чи ингээ бүхэлдээ том. Харин надад ч хоол өгдөггүй. Надад 3 хүн байна. Ой нэг а хоол байна ах уу? Харин тэгэхгүй л хоолг болчихсон. Фарм арам хийхгүй л. За луу ах уу? За луу л байна. Харин тэгээ та. Хойло морьтой болно тий. Харин тий. За хойло унтахгүй юмрцсан. Араас чи крепер гэрлүү крепер орчлоо. Ээ. Тэгээ бцоёсагийн жоохон асуудал гараад тэгэд яла. За. Зайлан морьтой болох уу? За. Чи имэйл armor 2 авчихгүй. За чагт бичих байх батлаа. Дараагийн миний гол гоцохгүй байна. Зайл тасгамраа вэ? Яа шин гүрэ? Зай айн тэг морь штт. Айн морь. Чи наад морь ахгүй юу? Тэг чи гэснээр өөр. За. Зөөр мөр. За чи би тэгвэл тэрийг авла. За би хараа хэнийг сатна. За. Өөртөө очиж. Окей, за мөр. Харита.
Яа, морьт болсон. За би морь яла. Сургалаа. Харьд. Уу сургачлаа. Гэсэн чи миний морь амар удаан байна. Амар удаан юм бүртлээ амар өндөр өсөрд. Хойлоо газар доор оруулчвал яах вэ чиг? Би наача оруулчих юм гэж. Окей. Манай баруу орчлоо. Харин. Уучлаарай. Тэснэ гарч идэв. Гүй манай мөр амар өндөр өсөж ш төй. Амар удаан бүртлээ амар өндөр өсөж. Чи минь манай мөр хэр өндөр өсөж байгааг харах уу? Алж байгаа харьд. За. Чиний мөр өстэй дэжүүл юм байна шүү дээ. Миний мөр нэг иймэрхүү өсөж байгаа, амар жижиг өсөж байгаа. Аха. Чих тавар хурдан юм байна те. Чи гарчлаа шүү дээ. Ваат би дахиад гарчлаа. За, бит хоёр амарцсан морьто олж авлаа. Тэгэд фарма дараагийн эпизод дээр хийх бах. Тэ. Та би нэр чи анзаарсан уу? Харин тийм байгаа. За ямар ч исэн өрөөт толсон ашгүй. Тэ. Тэгэд энэ бол chest-ний өрөө. Тэгэд нэг юм. Баян за тэгэд ямар ч исэн энэ бол миний бас нэг юм өрөө. Энд дээ ингээ унтдаг. Тэгээ крафтинг дэвлэлт ингээ тийм юуттай. Хрин өрөөгөөс жоон тохицуулна. Яс гэнэ. Дараагийн фарм байхгүй. Тийм фарм дараагийн эпизод дээр байхгүй бол энэ эпизод дээр хараахан амжихгүй юм шиг байна. Тэгээ ямар ч юм бит хоёр бол ингээ байшингаа дуусгаж чадлаа. За байшингаа нэг гаднаас нь харчих ёо. Жохон дэлбэрсэн болохоор л жоохон санаа харагч юм. Сая creeper дэлбэрээд. Яа, одоо би морилгоо харангуутаа энийгээ thumbnail-ийн зураг болгоно. Thumbnail. За зургийн дараа авчлаа. Тэгээ Cero бас нэг өмнөх эпизод дээр нэг юм хийсэн байгаа. Мэдээгүй бол одоо энэ баг гэрэлтүүлгэл гэсэн үг лтэй. Тэгээ манай тами хаалга. Өмнө хэвсэд дээр битэр там орсон. Ари ти зүр нэг тэнэвчлээд дүнэц. Ямар ч зориггүй бисэд нэц үе. Имэгтэй. Яг зүгээр. Ямар зөрлөггүй нас юу? Энэ гад зөрлөгнөг бол морьтой л болсон.
За ямар Харди. Тэг ямар ч гэсэн өмнөх бичлэг 25 лайк хүрсэн байсан. Тэгэд энэ бичлэгийг 15 лайк гэдэг. Тэг 15 лайк хүрэх юм бол Харди багсад сүүлдээ бүр 5 гш. Зөөрө лайк дээр тох. Ойлоо өнөөдөр нэг даймонд болох уу дахиад жоохон майнд тох. Харидх уу? Яачих би дахиад үсч хүлээ. Нааш уурч ий надад луу авах. Би биш авах. О надад луу байгаа. Үхэр алхаас. Биш авах. Биш авахад 12 хүртэл даймонд болно. Дэг дэг. Түгэл дээр энчант тейбл болно. Харти. Оо тоорч хамаарчсан байна штэ. Оо. Оо би үхэр алхах зур зовж гэдэг нь. За үхэр алсан байт юм аа. Тимэ. За тэгье. За би унтахаар явж байна. Би бүр яг ятварч хүлээ. Унтла. Йой. За ямар зөрөөтэй болцсон. За унтита. Ма. Өглөөний юм. Харитти бүр зүгөрөндөг тэнэмшээд байдаг. Харитти. Үнэ сүдэр тамарж марвал алж исэн чи юу вэ? Харитти. Оо. За ямар цэн бэ маха шар. Сайн биний гайлсны торч гэсэн 55 торч болохоор гайхал шүү. Оо ямар их торч ичлээ. Тэгээ. Тэгээ. Йоо. За тэнүүчлэлийн эпизодыг үзсэнд баярлалаа. Тэгэд энэхүү бичлэгийг үзсэнд баярлалаа. Тэгээ таалагдсан бол лайк, subscribe дараарай. За тэгээд баяртай үзэгчдээ peace out.